Монгол улсын уул уурхайн салбарт баримтлж буй бодлогыг олон улсад таниулах, дэвшилтэд тоногдох хөрөмжийг эх орондоо нутагшуулах, хөрөнгө оруулалт татах зорилго бүхий Mongolian Mining 2018 олон улсын үзэсгэлэн буян тухай спорт зах зээлд 8 дахь жилдээ хэллээ. Энэ удаагийн үзэсгэлэнд Монгол, Оросын холбооны улс, бүгд найрамдах Хятад ард улс, Канад, Чех, Америкийн нэгдсэн улс, холбооны бүгд найрамдах Герман улс зэрэг 20 орны 130 орчим аж ахуй нэгж оролцож бүтээгдэхүүн үйлчилгээгээ танилцуулж байна. Мөн гадаад дотоодын уул уурхайн салбарын 2000 гаруй төлөөлөгч үзэсгэлэн үзэс сонирхоор мандат авчээ. Нээлтүүн ер Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимын ерөнхийлөгч Савгжов. Өнгөрсөн онд Монгол улсын эдийн засгийн өсөлт дөнгөж 1%-тай хүнд хэцүү үед энэ үзэсгэлэн зохион байгуулж байсан гэд. Гэхдээ би тэр нээлтээр нэг л үг хэлжээс одоо үүр цайл шүү. Гига орон шүү. Юм нааштай эргэнэ. А энэ хүнд үед бол энэ үзэсгэлэнд дэмжиж оролцож байсан бүх улсуудаа бол сэтгэлийн дэм өгч байсан. Өнөөдөр бол 8 дахь удаагийн нээлт юм Монгол улсын эдийн засаг 5.4% өссөн байна. Бүх статистик тоо үзүүлэлт сайн байгаа. Дээр нь хамгийн гол нь хөрөнгө оруулалт энэ бизнесийг дэмжсэн гол татварын хуулиудын өөрчлөлт яг эрэгдэж байгаа. Ер нь бол юм болгон үдийн наран дээр очсон энэ үед өнөөдрийн маань нээлт болж байгаа нэг сайхан байна. Жил бүрийн Mongolian Mining үзэсгэлэнгийн үед тодорхой нэг сэдвээр хилцүүлэг өрнүүлдэг. Өнгөрсөн жил нүүрсний салбарын талаар хилцэж байсан бол энэ онд өнгөт металлыг онцлогулжээ. Нөгөө тийгүр энэ жил Канад, Финланд, Англи, Итали, Украинаас хангамж нийлүүлэгчд нэмж оролцсон өргөцнийг зохион байгуулагчид онцолж байлаа. Өнгөрсөн онд дэлхийн зах зээлд уул уурхайн түүхийн үн өссөн. Үүнийг дагаад Монголын уул уурхайн салбарын аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаа сэргэж байгаа. Үүнийг Mongolian Mining 2018-д оролцогчдын тоо өссөн үзүүлэлтээс харж болохоор байлаа. Үзэгсэн энэ сарын 6-ныг дусал үргэлжилнэ.